жилийн төсөв гэж харах хэрэгтэй. За тэгэхээр сүүлийн нэг 2-3 жилийн хугацаанд манай эдийн засагт юу тод харагдаж байна вэ гэхээр, за бид ерөөсөө гол түүхийдээ мэн нэг том зах зээлтэй Хятад улс. За Хятад улсаас хамааралтай манай эдийн засгийн одоо энэ өсөлт одоо нэлээдгүй бас өсөж байна. За тийм учраас энэ он жилүүдийг бид цаашаагаар хэрхэн удаан яаж үргэлжлэх бол бид яаж энийг шингээх ёстой вэ гэдгийг харах ёстой. За одоо манай гол түүхийд одоо төмний хөдөр нүүрс, за нүүрс тэнд дунд эрчмөчний нүүрс, кокс ч нүүрсэд. За Хятад улс яг альпийн ёсоор нүүрс хэрэглээгээ бол 3.5 тэрбум тон нүүрс гэж ярьдаг. 3.5 тэрбум нүү. За үнийн хэрэгтэй бол энэс одоо өндөрч байхыг бол үгүйсэхгүй, мэрэгчлэнүүд бол тэгж үздэг. За манайх сүүлийн 2-3 жил дурагшаа гаргаж байгаа нүүрсний хэмжээ бит хэмжээ нэлээдгүй хурдтай өсөж байгаа. За тэр нь мэдээж одоо өмнөх урд зах зээлийн маань эрэлт тогтвортой өсөж байна. За дээрэс нь манай хамгийн гол нь одоо тээвэр болон хилийн нэвтрүүлэх чадвар, за бомтын сэргэлтийн бодлогын үр дүнд их сайн болж ирж байгаа. За ингээд бид ковидын өмнөх жил одоо хамгийн өндөр хэмжээндээ буюу 36 сая тонн нүрс хүрч байсан бол энэ жил бид одоо 70 сая тонн нүрс гаргаж байна. Хойдон одоо 80 саяг гаргая гэд ингээд зорж байна. Гэхдээ 3.5 тэрбум одоо зах зээлийн дөнгөж бид 80 сая тонныг л нийлүүлж байгаа. За сүүлийн жилүүдэд гадаад харилцаа болон эдийн засгийн одоо хамт ажиллагааны хүрээнд за тус манай одоо нүүрс болон төмрийн өдр энэ манай гол түүхийдүүдийг хичнээн нэг л одоо бид хэмжээгээр авчирч чадна, тэр хэмжээгээр худалдаж авах одоо бэлэн байна гэдгийг бол илэрхийлж байгаа. За тэгэхээр энэ хугацаа харин хэдэн жил үргэлжлэх вэ гэдгийг бид маш сайн тооцоолох ёстой байна. За 3 жилийн өмнө СЖБ-ийн дарга нэгдсэн үндэстэн байгууллагын дээрээс хэлсэн цаг хугацаа бол аль хэдийн 3 жил өнгөрлөө. Өөрөөр хэлбэл бид одоо нүүрсний эрчимчлээс татгалзна гэдгээ зарласан. За харин дараах нь хөгжил шинтглийн хорооноос энэ хугацаа 20 жил байх болно. Өөрөөр шилжилтийн хугацаа 20 жил байх. Тэгэхээр ямар ч байсан энэ 20 жилийн эхний нэг 10-15 жилд нь бол манай нүүрсийг авсаар байх нь хэвээрээ гэдэг ийм төр зүрэг бидний хувьд харагдчих. Тэгэхээр энэ боломжийг бид тултлаа ашиглах ёстой байна. Тултлаа ашиглах ёстой. Эндээс олж ирэх, олж болох бүх орлого дотооддоо дэд үзүүгээх ёстой бид. Дэд бүтэц, дэд бүтэц бас дахин дэд бүтэц. Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд бидний зарласан одоо эчин мөчний сэргэлт, бомбын сэргэлт, аж үйлдвэрийн сэргэлт гэдэг. За эдгээр бүхний суурь нь мэдээж одоо хамгийн том тулцсан бидний дараагийн том одоо эдийн засгийн нийгмийн өсөлтийг боомлж байгаа зүйл яа харахгүй эрчим хүч болж ирж байна. Хоёрдугаарт тээвэр логистик зам. За тийм учраас ирэх жил 2025 оны төсвийн гол онцлог бол бүрчилсэн хөгжилдөө тулгуурласан дэд бүтцийн одоо сэргэлтийн ийм одоо жилүүдийг эхлүүлье гэж байна. За гол одоо төсвийн маань санаа бол ирэх жил ийм байх нэ. За тэгэхээр та бүхэн санаж байгаа 2023 онд Монгол Улсын засгийн газар төсөв өргөн барихтаа одоо сургууль цэцэрлэгээ нийгмийн чиглэлийн одоо дэд бүтцүүдээ одоо зөвлөлийн дэд бүтц ярьдаг нэг жил одоо төвчийа одоо шинээр эхлүүлгийг хойшлуулъя. Одоо хуучин буюу үргэлжлүүлж байгаа төслүүдийг амжилттай хэрэгжүүлье. А ингэж одоо төсвийнхаа энэ одоо тохиргоог нэг жил хийж авъя гэж ингэж зорж ирсэн. За тэгвэл ирэх жил бид мөн нийгмийн чиглэлийн одоо сургууль цэцэрлэг, за хөдөө орон нутагт одоо байрны захиргаа, соёлын болон спортын гэх мэт ийм хөрөнгө оруулалтууд нэг ширхэгч шинээр байхгүй. Нэг ширхэгч шинээр байхгүй. Дандаа хуучин төслүүдэд өргөжлүүлэх, за нэмэх нь зам, эрчим хүч, дулаан гэсэн ийм хөрөнгө оруулалтуудаар одоо иргэжлийнхаа энэ 4 жилийн одоо эдийн засгийн одоо энэ өсөлт дэлгэцийн шингээх чадвар бүхий ийм бүтцийг бий болгоё гэж ингэж зорьсон төсөв өргөн барьж байна. За мөн та бүхэнд татврын 2025 оноос эхлэх шинэ одоо бодлоодыг танилцуулна. За ер нь жил болгон төсөв дагсан одоо татврын бодлогыг одоо олон нийт эдийн засгийн оролцогч нарууд хүлээж байдаг.
Тэгэхээр ирэх жилийн татварын бодлого бол одоо яг баялаг бүтээгч, хувийн бичлэг нэг дэмжсэн, за ялангуяа босруулах чиглэлийн одоо дотоодын үйлдвэрүүдэд дэмжсэн юм бодлого байх болно. За энд гарч байгаа хамгийн том одоо шинэлэг шийдэл юу вэ гэхээр, за өмнө одоо өнөөдрийн хүртэл аль нэг одоо салбар одоо өдөө аж ахуйч гэдэг юм уу, одоо босруулах чиглэлийн одоо өөр хөнгөн аж ахуйч гэдэг юм, салбар салбараар ингэж зааж том төхөөрөмж болон бусад одоо татварын дэмжлэгүүдийг гаргадаг байсан бол ирчлээс эхлээд салбар хамаарахгүйгээр бүх салбар дээр босруулах чиглэлийн дараагийн шатны үйлдвэр одоо түүний том төхөөрөмжүүдийн гайлын татварыг одоо тэргэлж байгаа. Гайлын татвараас бүрэн зөвлөлж байгаа. Ийм байна. За хоёрдугаарт одоо энэ жил жишээ нь ингээд бид ер нь нийгмийн чиглэлийн одоо зөвлөлийн дэд бүтцүүдийн нэг жил өмжий гэж байна. За тэгвэл зөрөөд хувийн өвчлөлийн энэ салбарт хөрөнгө оруулалт хийхийг нь дэмжиж гэж байна. Өөрөөрлөлт одоо спортын барилга байгууламж, соёлын барилга байгууламж, бусад одоо нийгмийн чиглэлийн одоо ногоон байгууламж ч гэдэм үү, эсвэл одоо спортын чиглэлийн хамдив тусламжууд ч гэдэм үү. За өөрөлдөл яг ийм нийгмийн чиглэлийн одоо төсвийн болон төрийн хөрөнгө оруулалтуудтай одоо бодиттойгоор тэндээс одоо ачаал хуваалцаж энд нийгмийн чиглэлдээ нийгмийн хариуцлага болон бусад одоо бизнесийн зорилттойгоор ингэж оруулсан хөрөнгө оруулалт дээр одоо татварын хөнгөлт орчиж байгаа. Өөрөлдөл энэ чиглэлээр гаргасан зардлыг нь одоо яг тэр чигээр нь одоо татвараас нь бүрэн чөлөөлнө. За энэ үнийх нь хэмжээ нь бол нийт борлуулалтын 1% хязгаарлахаар ингэж одоо хоёр том татварын бодлогын шийдэл зарлаж байгаа юм аа. За мөн дараагийнх нь одоо манай төрийн өмчийн үйлдвэрийн газрууд байна. За төрийн өмчийн үйлдвэрийн газрууд гэхээр одоо төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар тэнд одоо бүрэн бүртгэлтэй тэндээс одоо банк хяналт тавиад явж байдаг аж ахуйн нэгжүүдийн тооны 110 орчим байдаг. За ингээд орон нутгийн төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой юм аж ахуйн нэгжүүд ингээд нийлээд тоолохоор бараг 500 орчим болж байна. Тэгэхээр энэ бүгдийг улс өөрөө одоо өнөөдөр бүтэн хянаж байна уу, энэ дээр одоо менежмент хийж байна уу гэдэг бол яг үндэ эргэлзээд байна. За тийм учраас энэ одоо салбар маань өөрөө их одоо эдийн засгийн дотоод нүдтэй төвний томоохон одоо хэмжээтэй ийм болж ирж байна. За тийм учраас энд одоо бид өөрсдөө засгийн газар өөрсдөө ч тэр замун олон улсын үнэлгээний байгууллагууд оруулж энд аудит үнэлгээ хийх одоо зайлшгүй цаг хугацаанд болж ирж байгаа. За энэ дөр үндслээр цаашаага одоо ерөнхийдөө 3 чиглэлээр стратегийн хувьд одоо томоохон цахилгаан станцууд, эрдэс давтамжлага, эрдэнэ гихмит одоо үндэсний томоохон ийм одоо аж ахуйн нэгжүүдээ, төрийн аж ахуйн нэгжүүдээ одоо төрдөө байлгах, уцаад компани хэлбэрээр цааш нь үргэлжлүүлэх. За эсвэл дараагийн хэлбэр нь дараагийн өөр аж ахуйн нэгжүүд гэсэн үг шүү. Тэрэн дээр одоо эдийн засгийн нийгмийн ач холбогдлыг нь одоо олон сайжруулах, за хувьцаад компани болох хэлбэрээр олон нийтийн хяналтанд оруулж цаашид одоо үйл ажиллагааг нь тогтворжуулах, байжуулах. За эсвэл одоо эдийн засгийн нийгмийн өргөж үүж үзвэл шууд татан буулгах. Гэхдээ ийм хэлбэрээр бүтсэн өөрчлөлтүүд хийя гэдэг дээр одоо засгийн газар бодлого хөргөжлүүлж явуулнаа гэж. За эрчим хүчний салбар, за бид түрүү хэлсэн эрхчлүүдэд одоо зам, тээвэр, логистик, эрчим хүч, дулаан болон дулааны одоо газар доорх улаан агарын эмтэд үтсэн шугамуд гээд за эдгээр одоо салбарууд дээр томоохон хөрөнгө оруулалтууд үргэлжлэнэ. За өнөөдөр бид эрчим хүчний салбар жишээ, за хамгийн оргил үедээ 1480 мегаватт бид нийлүүлэх хүчин чадалтай ийм эрчим хүчний системтэй байна. За тэгвэл цаана одоо хэдээр дутаж байгаагаа өнөөдөр бид тооцоолох юмж боломжгүй. За тийм учраас ялангуяа бүсчсэн хөгжлийн одоо загвараар бүс одоо шаардлагатай байгаа эрчим хүчний их усрууд дээр бид одоо эрхчлэлийн хөрөнгө оруулалтуудыг чиглүүлж байна. За тэгэхээр ойрын жилүүдэд бид дор хаяж одоо 1000-2000 мегаваттар эрчим хүчээ одоо их усрууд одоо нэмэхгүй бол одоо дараагийн бидний эдийн засгийн өсөлтөө улс маань өөрөө дийлэхгүй болж ирж байгаа. За ингээд эрдэс 5-7-онд 450 мегаваттыг оролцуулаад ойрын жилүүдэд нийтдээ 1200, за эргчлэл 270 мегаваттын эрчим хүчийг одоо эхлүүлэхээр ингэж одоо зорж ажиллаж байна. За замын хувьд үндсэндээ бид сүүлийн 50 жилийн хугацаанд
хатуучлалтай болон сайжруулсан орон нутгийн зам ингээд замын санд бүртгэлтэй 14,900 км бид энэ замтай байна. За үүнээс 7,500 км нь хатуучлалтай зам байна. За ойрын жилүүдэд зам төврийн явнаас гаргасан судалгаа төлөвлөгөөний дагуу нэг 4,000 гаруй одоо км хатуучлалтай замыг одоо бид нэмж бүтээн байгуулахаар зорж байгаа. За үүнээс 2,200 нь хойтоо эхлүүлнэ гэж. Хойтоо эхлүүлнэ. А гэхдээ үүнийг одоо шатраатаар өөрөвлөв эдийн засгийн үр өгөөжөөр нь эренбилж хамгийн түрүүнд одоо бом тодруу чиглэсэн за эдийн засгийн одоо гол бүсүүд болох уул уурхай болон аялал жуулчлалын ийм одоо бүсүүдийн одоо эргэлт сайтай эдийн засгийн шууд одоо үйлдвэрлэлийг өдөр орон нутгийн өдөө аж ахуйн салбарын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх за тээвэр логистикийн бомт руу чиглэсэн өрсөлдөх чадварыг болон нэвтрүүлэг үйлдвэрлэх чадварыг нэмэгдүүлэх ийм одоо замууд дээр илүү ач холбогдол өгч бүтээн байгуулалтыг хийнэ гэж байна.